Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр манай жаргал дефакто нэвтрүүлгийн зочноор Монполимет Группыг үүсгэн байгуулагч, аж үйлдвэрийн гавьяат ажилтан Tseden-гийн Garamjav оролцож байна. Сайн байна уу. За, өнөөдрийн нэвтрүүлэгтээ орж оролцуулж байгаад баярлалаа. Та бүхэнд. Би танаас та эрдэс баялаг эрчим хүчний дэд сайд байсан. Манай Монголын олон одоо 100 ажилчинтай Монполимет Группыг үндэслэн байгуулсан. Хүний хувьд хоёулаа нэг хэд хэдийн асуудлыг тооцож ярмаар байна. Тэгээ юуны өмнө ер нь бол бизнес эхэлж яхад таавал ирээд энэ группаа байгуулад явсан. Өөрөө бол геологийн чиглэлээр барилга зургийн институтад ажиллаж исэн бас лабораторийн мэдлэгч байсан. Эрдэм шинжилгээний ажилтан байсан. Энэ утгаараа хэдэн оноос эхлээд энэ ийм уул уурхайн салбар руу орё гэж шийдсэн байна. Тий, уул уурхайн салбар маань өөрөө их олон төрлийн мэрэгжил, их олон төрлийн цогц мэрэгчлүүдээс бүрддэг л дээ. Одоо үндсэн геологийн шинжлэх ухаан байна, геодезийн шинжлэх ухаан байна, уул уурхайн ашиглалт, олборлолт тустай юм уул уурхайн салбар дотор их олон өргөн мэрэгчлэр салбарлаж мэрэгчдэг. Тэр дотроос яг бидний хувьд бол одоо инженер геологийн чиглэлээр энэ маань одоо барилга байгууламжуудын одоо инженерийн барилга байгууламжуудын хөрс судал, хөрсний физик, механик шин чанарыг судалж, навьчилсан үзүүлэлтүүдийн гаргаж улмаар тэр барилгын бат бих барихад тэр хөрсний шин чанарыг гадгаж өгдөг ийм геологийн шинжлэх ухааны нэг салбар юм байна. Тэгээ тийм мэрэгчлээ хүн бий байгаа. Тэгээд энэ мэрэгчлэрээ одоо би 30 гаруй жил ажиллаж байгаа. Тэгээ энэ мэрэгчлийг эзэмшээд би Улсын барилгын зургийн институтэд одоо нэлээд олон жил ажилласан. Одоо техник лаборантаас эхлээд инженер, ахлах лаборант, эзэмшилгээний ажилтан лаборатори эрхлэгчийг хийж агаад ингээд 90 онтой залгасан л да. Бид нар чинь 80-ад он тэр Улсын барилгын зургийн институтэд олон сайхан олон мянган залуучууд ажиллаж байсан тэр үед их том институт байсан. Цогцоор хөрс судал, геолог, зураг төслийнхэн бид нар бүгдээрээ хамт хөдөө аж ахуйн барилгын зургийн институт их сайхан институт байсан. Улсын барилгын зургийн институт гэдэг Монгол улсын бүх одоо инженерийн барилга байгууламжуудын зургийг хийдэг институтээс энд бид нар одоо очиж ажил амьдралын гаргаа эхэлж ирсэн. Тэгээд тэнд ингэж бид нар байгуулагдж байгаад 90 онтой ажиллаж хөдөлмөрлөж байгаад 10 гаруй жил ажилласан. 90 онтой залгаж одоо зах зээлийн нийгэм шилжилтийн үеэр олон институтууд, олон аж ахуйн нэгжүүд одоо татан богдсон л да. Энэний нэг нь манай Улсын барилгын зургийн институт байсан. Тэгээ энэний дараагаар манай улс маань одоо энэ зах зээлийн нийгмийн хөгжлийн түүх ёсоор пүүс гэдэг одоо зүйлүүд байгуулагдаж эхэлсэн. Маш олон энэ тэндгүү маш олон пүүсүүд, маш олон одоо хүмүүс тэр пүүсийг байгуулж дараагийнхаа амжиргааны төвшин, дараагийнхаа аж ахуйн нэгжийн зохион байгуулалт юу байх вэ гэдэг рүү эрэл хийлж тэр лөө орсон. Би ч мөн ялгаагүй тэр пүүсийг байгуулж одоо өөрийн удирдах гэсэн лабораторийнхоо 20 гаруй хүүхнүүдтэй ингэж анх ундрам гэдэг пүүсийг байгуулж ажиллаж байлаа. Тэгээд тэр 89-90 оны шилжилтийн үед удалгүй пүүсийн зохион байгуулалт дахин шинжлэгдээд компани зохион байгуулалтанд шилжиж байгаа. Тий. Тэгээд ингээ компани зохион байгуулалтанд шилжингүүд бид нар маань ахаад шинжлэгдээд нэг хэсэг нь пүүстэй үлдээд нэг хэсэг нь бол тэр Монполимет гэдэг одоогийн компани их ус хорийг тавьж бас ингэж хамтран ажиллаж. Тэгээ энэндээ бол Монполимет компани арай өргөн дэлгэр одоо яагаад гэвэл зах зээлээ дагаад бид нар одоо орлого олох ёстой болж байгаа юм л да. Тэгэхгүйгээр одоо нөгөө хуучин институт байх чинь Урсын захиалгатай ажлуудыг төсвийн мөнгөөр сайхан хийчдэг байсан. Энэ цаг үе маань одоо өнгөрөөд явцсан. Тэгээд бид нар Монполимет бол яг өөрсдийнхээ мэргэжлийн дагуу одоо барилгын инженер геологийн судалгаа, хөрсний физик механик судлалыг дүгнэлт гаргаж өгье. Ингээд л орчин үеийн барилга байгууламжийнхаа судалгааг одоо тэр хамтарсан хэдхэн нөхдүүдийн хүч хөдөлмөрөөр хийгээд ингээд зориглосон чинь нөгөө эргэн тойронд нөгөө захиалах барилга байхгүй. Барих барилга байхгүй. Хийх ажил байхгүй болсон. Тэгээ ингээд мэдээж хэрэг зорьсон нөгөө эхний зорилго бол одоо санхүүжилтийн асуудлаас болоод ингээд захиалагчгүй болмоос зогсохоор өөртөө санхүүжилтээ ирж байгаа юм л та. Тэгээ нөгөө хэсэг анхны байгуулсан нэг цөөхөндөө тэр бол нэг анхны 7-8 хүн байгуулсан Монполиметийг. Тэгээ тэр 7-8 хүн маань бид нар нийлээд одоо санхүүжилтийг ирж эхэлсэн. Тэр маань одоо ер нь тэр Монгол улсад тэр чигээрээ тэр үед жижиг сажиг одоо ганцгийн 8 худалдаа одоогийн бодлоор бол бартерийн 8-аар орсон байна. Бартер бараа солилцооны хэлбэрээр тэгээд одоо хөрш орнуудтайгаа хамгийн ойр байгаа хөрш орнууд руугаа бид нар явсан байгаа.
Тэгээ анх бид нар бол өөрсдөө байсан одоо хаягдлуудыг цуглуулж ирсэн. Манай тэгэхээр үед чинь одоо энэ Орос цэргийн шинээл хувцас, Оросын драпан пальто энэ төр их байсан үе. Тэгээ тэднийг авч аваад Монгол хевсээ бас нэлээд авч авна. Тэгээ тэднийг авч аваад бид нар гарч одоо гурил будаагаар эхэлж сольж ингэж амжиргаа залгуулж эхэлж исэн. Тэр үед чи 90-ад оны үед үнэндээ одоо дэлгүүр хоршоо бүгдээрээ хов хаасан. Лангуун дээр үндэ давснаас өөр юм байхгүйсэн. Яг тийм үү. Картын бараатай. Айл болгонд нэг 5 хил гурил өгдөг, 1 хил будаа өгдөг юм байсан шүү. Энэ Монполимет дараагийн шилжсэн томоохон бизнесийн юу юм бартер. Тэгээд бартераар жаахан орлого хийгээд нэг бартерын 8 жаахан өсөж явж байгаад ингээд дараагийн томоохон 8-нууд нь сүүлдээ нөгөө хөнгөн цагааны хаягдл, зэсийн хаягдлыг бус хүмүүсээ харж байгаа дуурайгаад адилхан цуглуулад тэгээд тэр маань бас бидэнд бас хүртээмжтэй байсан байна л да. Тэгээд бид нараас тэр хаягдлыг дотохгүй цуглуулад гаргаад тэгээд нөгөө цахилгаан бараа оруулж ирж байсан. Тэр биднэрт их өгөөчтэй байсан дохойд. Тэгээд тэрийг нэг 3-4 удаа хийгээд аваа хитэн төгрөгтэй болоод анхны одоо санхүүжилт тэр биш энэ хятадх бид нар бол хятадаас оруулж иржсэн. Тэгээд төрөлдсөн. Ерөөсөө хятад тэр Сингапурын тэр миний хувьд бол тэгж хоол явж чадаагүй. Тэгээд энэ ойрхон хятад Орос хоёрынхаа дунд л ингэж манай хитэн хүн яваад нэг ойр зур юм. Тэгж жагаад харин нэг ганц нэг машинтай болоод Зээл 130 чинь их мод сайхан машин байсан шүү дээ. Тэгээд тэр Зээл 130 чинь хөдөө гадаа явдаг ажилдаг биднэрт бол их юмыг үүрч их ачааг нугалж их зүйл авчирдаг байла. Тэгээд анхны Зээл 130-ыг нэг хамаатныхаа ахаас аваад тэгээд тэр мал манай компаниг нуруунд дээр өөрч басгаж ирсэн. Тэгээд тэр Зээл 130-аад түрээслээ зээл авч байгаа маа бас өөрхөн. Тэр л анхны одоо 3 сая төгрөгийн зээлээс эхэлж ирсэн. Тэр маань анхны санхүүжилт болж байна л да. Тэгээд 3 сая төгрөгөөр барьцаалаа зээл авч ирсэн байгаа тий. Тэр үеч төгрөгийн хан шиг сайн байсан шүү. Төгрөгийн хан шиг сайн байсан тий. Тэр үеийн 3 сая төгрөг ч одоогийн бараг 300 тэр орчим шүү. Тий инфляц тий наа захан тий. Тэгээд хизээс ахуулаад уул уурхад ингээ орсон. За тэгээд одоо төр засаг маань ерөнхийдөө одоо эзэн засгаа яаж хурдан сэргээх вэ гэдэг янз янзын одоо уул уурхаага түшгэлсэн бодлогод гаргаж эхэлсэн шүү дээ. Тэгээ энэ дотор одоо нүүрс хөтөлбөр байсан, алт хөтөлбөр байсан ингээд зэсийн үйлдвэрүүдийг хөгжүүлэх энэ бодлогуудын дагуу бид нар уул уурхайн ашиглалтын салбар руу орё гэж шийдсэн. Тэгээд анхны одоо зээл нэг одоо нөгөө машин ганц нэг юм барьцаалаад өөрсдийнхөө хүч боломжтойгоор бас тал талаас цуглуулсан юм дээр ягаад анх хайгуул судалгааны ажил хийж байгаа. Сэлэнг аймгийн юуруу хөдөр сум руу одоо хайгуул хийж эхэлсэн л да. Одоо ашигт малтмын хайгуул хийгээд алтны судалгаа, юуны судалгаанд өшөө полиметаллын судалгаа хийгээд тэгээд бас тэрэн дээр бүтэлтэй бүтлгүү судалгаанууд олон явсан. За тэгээд тэр дунд бас хүч хамсрах, хамтарч ажиллах хамтрагч нарж гарч эхэлсэн. Ингээл болохгүй юмд явж байгаад сүүлд нь бидний Төв аймгийн Заамар сумын Эрдэс компани гэдэг улсын үйлдвэрийн газар байсан. Тэр Эрдэс компаниас бид нар тодорхой хэмжээний газар түрээсэлж ажиллаж эхэлсэн байна. Тэн дээрээс бид нар харин тодорхой хэмжээгээр санхүүжилтийг өөрсөндөө болгоод түрээсэл одоо олборлож эхлээд ингээд дараагийн полиметалл гэдэг үг маань ингэж байгаа Монголын олон төрлийн ашигт малтмал гэсэн үг бодож санааг агуулсан байгаа юм тий. Полиметаллууд гэдэг өөр химийн нэгдлүүд байгаа шүү дээ. Тийм. Зөвхөн Монгол полиметалл гэдэг маань одоо Менделеевийн өвлөх систем дээр маш олон төрлийн хүн төрөл одоо металлууд байна шүү дээ. Зэс, алт, хар, туглаг, хөнгөн, цагаан, алюминиум, копер бүх төрлийн одоо тэр олон төрлийн ашигтай цай, цинк тий. Та ер нь ирээдүгийн мэдээд нэрлэлсэн юм биш үү? Яг зүгээр энэ геологийн шинжлэх ухаан чинь чиглэл нь олон мөртлөө нэгдмэл нэг л шинжлэх ухаан. Бүгдээрээ л байгалийн хөрс чулуудыг цогцоор судлах тийм ээ. Ашигт малтмал ашиглаж ирсэн. За бид нар шохойн чулуун дээр одоо маш их хэмжээний судалгаа хийсэн. Шохойн чулуугаар нэлээд мэрэгсэн байгаа. За нүүрсний салбарыг нэлээд судалсан. Иймэрхүү судалгаанууд дээр ажиллаж байсан. Тийм. Шохойн чулууны тухай арай тодруулж явъя. Хизээ цементийн бизнес руу орсон. За ер нь энэ юуны салбар чинь одоо юуны алтны салбар бол нэлээд хүнд салбар л да. Тэгээ нэгдүгээр тэр салбар дээр энэ ашигт малтмал олборлолтын янз янзын тогтворгүй эргэцэн орчин маш их байсан. Удаа дараа хууль тогтоомж өөрчлөгддөг, хамгийн их өөрчлөгддөг. Тэн салбарт хөрөнгө оруулагчдыг одоо хамгийн их одоо эрсдэлтэй байдалд оруулсан. Тийм одоо хидэн одоо хүчтэй тийм тогтворгүй хууль зүйн орчин өөрчлөгдөж, тэнд ажиллаж байсан одоо олон одоо аж ахуйн нэгжүүд маш хүнд байдалд орж хөрөнгө оруулсан, үйлдвэрээ барьсан компаниуд хүртэл одоо үйл ажиллагаагаа явуулахгүй
одоо зогссон шүү дээ. Одоо 5 6 жил. Энэ бол бас нэлээд хүнд салбар. Ер нь аль ч улс оронд энэ үнэт металлаа олборлох салбарууд бүх улс оронд байдаг шүү дээ. Ганцхан тэрийг ямар бодлоготойгоор явуулах вэ? Ямар хууль зүйн орчинд явуулах вэ гэдгээ эхнээс нь зөв тооцоолж тэрлүүгээ аж ахуйн нэгжүүдэд зөв бодлоготойгоор оруулах хэрэгтэй. Нэгэнт хөрөнгө оруулсан хойно одоо гинтхэн одоо тийм зогсоосон хууль гарахаар одоо 10 сая доллар оруулсан ч юм байсан тийм ээ. Одоо зөндөө 20 30 сая доллар ороод үйлдвэрүүд барьсан ч компаниуд байсан. Тэгэхээр ийм үед хууль зүйн орчин өөрчлөгдөх бол маш их хүн цохилт ирд юм байл. Тэгээ бид нар энэ тэр салбарын энэ хууль зүйн орчны өөрчлөлт маш хүн дээр тусаад байхаар ерөөсөө бид нар мэрэгжлийнхээ дагуу хууль зүйн орчны өөрчлөлт багтаа дээр нийгэмд хэрэгтэй ямар ашигт малтмалыг бид нар олборлож олж чадах уу? Эсвэл тэрийгээрээ ямар үйлдвэрлэл барьж чадах уу гэдэг арга замыг хайсан л да. Тэгээд судалж ер нь энэ шохон чулууны орд бол Монголд илбэг байна. Тэгээд энэ шохон чулуугаар бид нар ашиглаад импортоор манайх маш их хэмжээний цемент, барилгын материал авдаг юм байна. Тэгээд энэ импортыг орлох бүтээгдэхүүн хийя хэдүүлээ. Тэгээд эн чинь нэгдүгээр одоо нийгэмд маш их хэрэгцээтэй өргөн хэрэгцээний бараа. Тэгээд манайх энэ цемент, барилгын материалыг гадаадаас ямар ихээр авч өөрсдийнхээ хэдэн бор төгрөгийг хэдэн валюта гадаад руу цацаад байгаа байхгүй юу? Цементийн бизнес орсон гэнэ. Бид нар энэ 2000 одоо 2008-9 оны үеэс л 7-8 оны эхлээс эхэлсэн. Тийм. 7 оны үеэс тийм. Энэ рүү ороод шохон чулууг ашиглаад цемент үйлдвэрлэх ажлыг эхлүүлээ. Европын холбооноос Сэргийн Басуултын банкнаас том зээл авсан. Тэгээд мөн Women in Business Awards гэдэг 2012 оны Европын Сэргийн Басуултын хөгжлийн банкны одоо бизнесийн чадварлаг эмэгтэй гэсэн татваршаа шагнал 2012 онд авч ирсэн. Дэлхийн хэмжээний шагнал. Тэгээ мөн та Forbes-д Азийн хүчрхэг 50 бизнес эмэгтэй гэж 15 онд орж ирсэн. Мэдээж энэ бүхний энэ олон сэтгүүлүүдийн нэр алдартай сэтгүүлүүд өгөхдөө таны VC-маар хэмжүүл шалгасан байгаа. Тэгээд энэ цементийн үйлдвэрийг та ингээд за өнөөдрийн байдлаар хурдан яриа л да. Өнөөдрийг 16 оны өндөрлөгөөс ингээд харахад таны төлөвлөж ийсэн дотоодынхаа хэрэгцээгээ төдөн хувийг бий орлно. Энэ зээлээ ингэж төлнө гэсэн энэ юм өнөөдрийн хэмжээнд ямар явагдаж байна вэ? Тий. American Express card says a lot about your reputation. You will be welcomed with respect wherever you go when you have a green card. One of the world's most valuable brands. American Express Green Card brought to you by Garamjav Bank. Дэлхийн шилдэгүүдийг тодруулдаг Forbes сэтгүүлийн шилдгээр Luxury King Tower Apartment шалгарлаа. За бид нар энэ Монцемент төслөө эхлээд одоо 8 дахь жилдээ явж байна уу да. Тий 8 дахь жилдээ. Тий. Бараг 10 жилийн өмнө эхэлсэн энэ төсөл. Тэр үед мэдээч хэрэг бид нар энэ өөрсдийнхөө салбарыг зоригтой өөрчлөө шохон чулууны судалгаанд оръё. За тэрэн дээр үйлдвэр байгуулъя гэсэн том зорилго тавьсан. Энэ бол бидний одоо алсын хараа байсан гэж хэлдэг юм уу да. Тэгээд энийг харин одоо би бодоход тун зөв олж харжээ. Хичнээн одоо бид нар өнөөдөр улс орон маань хямралд олцсон гэдээ ярилцаад байгаа. Тэгээд хичнээн одоо цементийн зах зээл одоо өмнөх 2 3 өмнөх 5 6 жил шиг биш байгаа ч гэсэн энэ үйлдвэр бол Монголын үйлдвэр. Үндэсний баялаг. Бид нар бүтээж чадсан. Бид нар гадаад руу урсдаг байсан тэр их баялуудын урсгалыг өөрсдийнхөө хэмжээгээр зогсоож чадсан гэж үзэж байгаа. Мөн бид нар импортыг орлох тэр их бүтээгдэхүүнийг өөрсдөө бүтээж эхэлсэн. Бид нар өнөөдөр цементээ үйлдвэрлэж байна, клинкерээ үйлдвэрлэж байна. Дараа бид нар цементээр хийдэг бүх төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэнэ. Одоо гэрлийн цементийн шонгоос ахуулаад, цементээр хийдэг том сантехникийн хоолоонуудаас ахуулаад, барилгын суур, байшин, хурдны зам, улс орны хөгжиж байгаа улс оронд энэ цемент ерөөсө хөгжлийн талах гэж ярьж байгаа байхгүй юу? Ийм юм цементийнхээ үйлдвэрийг бариагүйгээр хөгжсөн нэг ч улс орн байхгүй. Бүгд энэ хөгжлийн суурь цемент. Ямар ч хөгжингүй улс оронд очиод харахад сайхан барилгууд ямар нэг хэмжээгээр зохион байгуулалттай, ямар нэг гоё сайхан баригдсан барилгууд байдаг шүү дээ. Энэ маань сүүлийн үед цементээр л хийж байгаа шүү дээ. Төлөвлөгтний бодож олсон барилгын материалын суурь цемент яг үнэн тийм юм. Тийм. Солонгост ерөнхийдөө парк анхудаа бүх тосгонуудаа 300 гаруй шуудаа цемент өгсөн байна л да. За. Тэгээд нэг нөхцөлтэй байна. Юу дуртай хэргийг хойдын шалгал шүү гэсэн. Хүн болгон аваад дээврээ хийгээд замаа засаад Солонгосын дүүмэд анхудаага
хотчлт бий болох суурь боллоо гэж яг үн тий. Хөгжлийн талах гэж бид нар би одоо бүр тэрийг зөв зам сонгож те бид нар гэж боддгийг. Тэгэхээр өнөөдөр яг цементийн үйлдвэрийн нийт одоо улсын хэрэгцээ хэд байдгийг миний ойлгож байгаагаар бас л дахиад нэгдсэн төлөвлөсөн бодлогогүй явагдсан учраас миний бодлоор бол Монгол улс одоо өөрийнхөө хэрэгцээнээс илүү үйлдвэртэй болчлаа гэж хэлэх гээд. Тий. За яг одоо ер нь бол ийм байгаамаа. Одоо хөтлийн маань ганц үйлдвэрээсэн шүү дээ тий. Одоо Оросын холбооны улсын барьж өгсөн ганц хөтлийн цементийн үйлдвэрээсэн. Тэгээд Монполимет Группын хоёр зэрэг энэ төслөө төлөвлөж эхэлсэн юм шиг байна. Тэгээд Монполимет Группын үйлдвэр Монцемент баригдаад ашиглалтанд ороод одоо эхний үйлдвэр ороод орчлоо шүү дээ. Одоо 2015 онд бид нар эхнийхээ цементийг гаргаад өнөөдөр 100 мянган гаруй клинкер цемент үйлдвэрээд ингээд зах зээл дээр борлуулалтаа тий 100 мянган гаруй тонн тий цемент жилд бол сая тонн үйлдвэрлэнэ. Нодлон бид нар ашиглалтанд орсноос хойш өнөөдөр нэг хэдэн сарын хугацаанд тий 100 одоо гаруй мянган тонн цемент үйлдвэрлээд 1 сая тонн цемент үйлдвэрлэх юм байна тий. Мак бас 1 сая тонн үйлдвэрлэнэ гэж байгаа. Хөтлийнх одоогоор хэд байна? Тий, өргөтгсөн бах тий. Хөтлийнх одоо нэг 500 байна уу? 1 саятаа хүрсэн үү? Би сайн мэдэхгүй байна. Тий, хөтлөл үйлдвэр маань угаасаа тогтмол үйл ажиллагаатай. За, нэг тийм үйлдвэр байна. Энэ Төв аймгийн сэргэлэн сум дээр нэг Хятад улсын төрийн өмчтэй 100% өмчтэй нэг юм үйлдвэр байгуулагдсан байгаа. Тэр үйлдвэр бас ингээд Хятадаас клинкер зөөгөөд энэ клинкерээр цемент хийж байгаа л да. Тэгэхээр энэ ямар бодлогоор ийм үйлдвэр явагдсан бид нар бол одоо мэдэхгүй байгаа. Зөвхөн бидний хувьд бол одоо эх орондоо цемент үйлдвэрлэх бүтээгдэхүүн маань байхад яхаараа гаднаас энэ бүтээгдэхүүнийг худалдаж аваад байдаг юм бэ? Одоо бистэ тэрийг бол бид нар одоо сайн тогтоож чадахгүй байгаа. Зүгээр одоо бол бид нар аль болохоор энэ зах зээлийн аятайхан бодлоготойгоор аятайхан зах зээл дээр зүй зохистой явах вэ гэдэг бодлогыг л харилцан тохирч ажиллая гэж бодож байгаа байхгүй. Танай бодлого нийгмийн зүгээс аваад үзэхэд манай улсын ерөнхийдөө 2010 өнгөрсөн оны жилийн хэрэгцээ хэд байсан бэ? Хамгийн их барьж байсан. За өнгөрсөн жил бол нэг сая 500 орчим л байсан байна. Тий. Өмнөх жил 2 сая 3 сая хүрж исэн түүх байгаа. Өмнөх жилүүдэд тий. За хамгийн ихээр болох. За 3 сая хамгийн их Монголд хамгийн ихээр болох 3 сая хэрэгтэй гэхэд өнөөдөр Монголын 3 байгуулсан үйлдвэр нь өөрөө 3 саяг гаргаж ийлээ. Хажууд нь ахаад 1 сая гаруй тонны чадaltaй хэдийн 100% төрийн компани байгуулчихдаг юм. Тэгээд нэгдүгээр. Хоёрдугаар тэрийг нөгөө 3 компани мэддэггүй байсан энэ Монгол улсын төр засгийн бодлого яа гэв нууц явагдаад юм. Ямар учиртай та юу гэж харж байгаа юм? Ер нь бид нарыг байгуулж явахад бол одоо цементийн үйлдвэрийг тэнд байгуулна гэсэн нэгдсэн тийм бодлого үнэхээр байгаагүй. Бид нарыг 2007-8 онд төлөвлөж явахад бол бид нар бол өөрсдөө тэр салбарыг сонгоод цементийн үйлдвэрийн техник эзэн засгийн үндслийг хийгээд ингээд анхдагч бүх хууль эрх зүйн орчинг батлуулаа явж хахад бол танах илүүджээ шүү. Эсвэл одоо тэнд осоо тэдэн үйлдвэр байна шүү гэж тийм яриа хөрөө байгаагүй. Одоо ерөнхийдөө манайх хөрөнгө оруулалтаа олоод Европын хөгжлийн банк ч гэсэн тэрийг судалсан байгаа шүү дээ. Тэгээд ингээд судалгаагаа хийгээд үйлдвэр баригдаад аль хэдийн нөгөө явцсан эхэлсэн үед бид нар тэр хамтарч бас гадаадын үйлдвэр Монголд баригдаж байгаа юм байна гэдгийг мэдсэн л. Тэгээ одоо нэгэнт тэднийгч баригдаад эхэлсэн, бид нар ч бариад эхэлсэн. Бид нар саяхан тэр чинь нэг за 2015 онд манай үйлдвэр дууссан юм чинь. Энэ үйлдвэр баригдаад ашигласан. Тий нэг тийш дээ одоо 10 оны үйлдэл мэдчихэж байгаа байхгүй юу? Би юу ярих гэдэг гэхээр за цементийн салбар сая ярьсан ийм нууц төрийн нэг тодорхой улс төрчдийн хийж байгаа нэг ийм хаанаас нь мэдэгдэхгүй гинт үйлдвэр гарч ирээд тэр үйлдвэрийн Монгол улсын 3 том тоглогч нь мэдэхгүй байж гинэ гэдэг бол тэр одоо энэ улс орны нөгөө нэгдсэн бодлого байна уугүй юу гэдэг нэгдүгээр асуулт байна. Яг ийм асуулт өнөөдөр эрчим хүчний салбар дээр явагдаж байна. Одоо хүн болгон тохиролцоод улс төрийн идэвхтэй хэсэг болгоно нь өөрсдийнх нь олигарх группээрээ цахилгаан станцын тэмдгүү барина гэж тохиролцоод байна. Гэтэл энэ улс орны цементийг хэрэглэх өмхөх чадвар гиз чинь хэмжээт. Цахилгаан чинь хэмжээт. Энэ бүхний үр дүнд хамгийн цахилгаан дээр бол ялангуяа тэтгэврийн цахилгааныг худалдаж авна гэдэг гараа үсэг зурж ийж цахилгаан станц байгуулдаг. Тэгээ энэ бүхнийг за та өөрөө сайд байсан хүн. Тий. Эдгээр сар ямар ч 2012 оны 2 сараас 9 сар та Эрдэнэс баялаг эрчим хүчний дэд сайд байсан. Энийг мэдрээгүй. Ер нь бол Монгол улсын эдийн засаг дэд үтсийг хөгжүүлэх стратегийн бодлого гэж нэг төлөвлөлт байгаа л да. Тэгэхээр энэ маань төлөвлөлт маань
харамсалтай нь ингээд улс төрийн нэг хүчин ирэх барайл өөрчлөгддөг, дараагийн хүчин гарч ирээд өөрчлөгддөг ийм системтэй яваад байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн нэгдсэн төлөвлөлтөөр бид нар аль ч үедээ барьж авмаар юм шиг байгаа. Одоо цементийн үйлдвэр хэд байх вэ? 2 байх вэ? 3 байх вэ? Одоо цементийн үйлдвэрийг бид нар үндэсний болсон хүчнүүд барьчихлаа. Гадаадын ч том үйлдвэр орчихсон. Ингээд энэ бол нэг талдаа сайн хэрэгэлтэй. Нөгөө талдаа цаашдаа одоо таны хэлж байгаа эрчим хүчний салбар дээр бол одооноос энэ баригдааг багт нь төлөлтөө зөв хийгээд одоо энэ дээр чинь бүр ингээд юу болох нь шүү дээ. Үндэсний одоо бүтээгдэхүүний нөгөө үнийн уналт гэдэг юм. Дампуурал гэдэг юм руу нөгөө гадаадын тэр хүчрхэг юмнууд ч орж ирээд нэгдүгээр дампуурлын асуудал. Хоёрдугаар Монголын төрийн болон хувийн компани үзүүлэх итгэлийн асуудал ярьж шүү дээ. Миний мэдж байгаагаар танай компани МАК хоёулаа Европоос технологи оруулсан. Технологи авахын тулд зээл авсан. Зээл авсан. Чи тийм их том нийт танай үйлдвэр чигээр хэдэн сая 200 гаруй сая доллар болж байгаа. Зээл байгаа байхгүй. Сая доллар биш тийм. Монголын ямар ч баян хүн гаргаад өөрөөсөө гарах мөнгө биш. Энэ мөнгийг бид нар аваад энэ улс орн чинь болно гэдэг одоо манай тохиолдолд танай компани одоо МАК ингээ цементийн үйлдвэрлэлээ явж исэн чинь хаанаас мэддэхгүй компани орж ирээд тэгээ та нар төлбөрөө яаж буцааж төлөх юм бороо хийхгүй бол ийм асуудал гарч байгаа юм. Тий. Одоо тэгэхээр бүх одоо манай улсын хөгжил чинь бүх салбар нь ийм хямралтай явж байгаа жаргал сайхангүй. Анхнаадаа энэ 90 оноос эхлээд хямрал биш тийм. Миний бодлоор хэрвээ яваад Garamjav би бол ингэж бодож байна. Энэ бүх хямрал бол бидний толгойдоо бий болгосон хариуцлагагүй бодлого гаргаж чадахгүй мэдлэг үүсгэх санаатайгаар хийж байгаа энэ бодлогоос л болсон гэж болж байгаа болохоос Монгол улс чи өөрөө ингэж байгаа биш гэж бодож. Энийг цаашдаа би ингээд улам сайжруулнаа л гэж бодож байгаа. Улс орн маань хөгжиж гин бас нэг сайхнаар харддаг л да би юмыг. Тэгэхээр харин ингээд энийг гаргаж ирж тавьж байгаа нь айгу зөв л дөө. Тэгээ ингээд таны бизнесийн амжилтыг асуусан зөндөө олон сэтгүүлүүд байна лээ. Тэгээ нэг сэтгүүлүүдээс би асууж ирсэн чинь таны бизнесийн амжилт юу вэ гэсэн чинь 2 3 төрлийн сэтгүүлээр таны хариулсан хариулт болохоор сэтгэлийн ариун байх ёстой гэсэн хариулт. Тий. Гэхдээ зүгээр хүн өөрөө зөв бодолтой зөв явбал бас ирээдүйдээ итгэжээвэл юм ер нь аяндаа сайхан болдог шүү дээ. Бүх ном зохиол дээр ирээдүйдээ итгэжээл гэдэг. Одоо хямралаас яаж гарах вэ гэж надаас олон хүн асуух юм. Тэгэхээр би айлаас ирэхээр авдраа удлаа хэдүүлээ одоо сайхан ажлын хөдөлмөрлөлийн эн чинь дотооддод ийм их нөөц болцоо авах чинь бид нар гаднаас үр тавиад авах юм аа. Ингээд нэг хэсэг хугацаанд цалингуу суусан ч яадгийн. Тэгээ ингээд дотоодынхоо нөөц болцоог дайшлах өчнөө болцоо ш. Дотооддоо жижиг дунд үйлдвэрүүдэд хөгжүүлээ. Одоо байхгүй байгаа тэр эрчим хүчний хараат байдлаас айгаараа олон зуун ажлын байрыг бий болгоё. Орлогоо нэмэгдүүлье. За тэгээд энэ гаднаас авж байгаа бүх юм дотооддоо үйлдвэрлэж чадах бүрэн болцоо Монгол байна штэ. Дотоодынхаа энэ зах зээлийн шүлжээг хөгжүүлээ л да. Ер нь Монгол улс чинь энэ үндэснийхээ компаниудыг дэмжих бодлого таны хэлдгээр айгүй дутуу штэ. Бид нар нэг юм цемент гээд хийх гэж ядж хахад тэнд аль хэдийн гадаадын нэг том хөрөнгө оруулагч орж ирээд үйлдвэр харьцсан байгаа хгүй. Анханаас л ийм байсан 90-ад оноос эхлээл гадаадын хөрөнгө оруулалтын хууль гарахад дотоодын хөрөнгө оруулагчтай ялгарлаа л яжсэн штэ. Тэрнээс болоод дотоодынхаа компанийг хөгжүүлээ. Тэр үед хараа 90-ад оны эцсээр Монгол улс гадаадын хөрөнгө татах шаардлагатай байсан. Яагаад гэвэл та тэгэхэд зөвхөн нэг электроник барааны хэмжээнд зардал олох. За тийм байдаг байж тийм. Энэ эдийн засгийн савнд гадаадаас хөрөнгө оруулах хэрэгтэй байсан. Тэгээд татаад оруулаад ирсний дараа уул уурхай чинь ялангуяа ингээд сайхан яваад ирэхээр эйгүү. Тэгвэл 2000 он гараад яагаад тэгвэл ингээд тас нөгөө эргэцэн орчныг өөрчлөлтөд ингээд харин хамгийн гол нь хүмүүсийг ийм нөхцөөр урьж дуулчаад ирсэн хойно юмаа өөрчлөлтөд тэднээс хорлож гэж байгаа биш. Тийм. Энэ дотор байгаа шийдвэр гаргаж байгаа хүмүүс өөртөө зохицуулсан хууль гаргаснаас тийм боллоо гэж би бодоод байгаа юм. Тийм байна. Тийм байна. Нэг тод жишээ нь ийм алсын хараагүй хийсэн. Алсын хараагүй байсан. Тийм. Хөгжлийнхөө талхан дээр ийм алдаа гаргаж идэг. Одоо хөгжлийнхөө эрчим хүчин дээр алдаа гаргаж эхэлж байна. Одоо хүн болгон цахилгаан эрчим юу цахилгаан эрчим хүч өөрөө цахилгааны юу станц байгуулах юм гинэ. За. Тэгэхээр за яг үйлдвэрийн хувь зөв байлаа ч гэсэн өнөөдөр тэр Монголын эрчим одоо Монголын одоо байгаа цахилгааны хамгийн том хэрэглэгч нь Эрдэнэт. Тэгээ Эрдэнэт энэс авахаа болж хаад энэний чинь алдагдaltaй шүү дээ. Энэ улам алдагдaltaй болоод одоо яах вэ гэхээр тэгвэл хэрэглэгчдээс айл гэрээс одоо байгаа тарифа хэд их нэмэлт гэсэн үг юм дээ. Би бодохдоо бол Эрдэнэт бол Улсын холбооноос орж ирж байгаа цахилгаан эрчим хүчээр хангагдж байгаа гэж бодож байгаа. Тэр бол худалдаж авч байгаа цахилгаан. Тэгэхээр Эрдэнэт өөрөө үйлдвэрлэнэ гэдэг бол зөв гэж би бодож байгаа.
Яагаад гэвэл манай үйлдвэр жишээлбэл илүүдэл дулаанаас цахилгаан үүсгэж байгаа шүү дээ. Тийм үйлдвэрлэж байгаа. Хоёр дахь үйлдвэрээ энэ жил барьж байна. Тэгэхээр энэ бол бид нар улсын эрчим хүчний систем төвийн сүлжээ цахилгаанаар хангаж дийлэхгүй байгаа. Дид үтц маань өнөөдөр яриад байгаа болохоос биш бас тийм 100% сайхан дид үтцтэй ерөөсөө болоогүй. Дид үтцийн миний бодлоор бол зөвхөн 20-30% л байна. Өнөөдөр 70% нь хийгдээгүй. Тэгэхээр энэ цахилгаан эрчим хүчийг эрдэнэт үйлдвэрлэнэ гэдэг бол зөв бодлого юм уу гэж бодож байгаа. Ганцхан эрдэнэтийн үйлдвэрлэж байгаа киловатт тийм ээ. Монгол улсын үйлдвэрлэж байгаа киловатт хоёр баланстай байх хэрэгтэй. Тэгтэл энэ ч бас нэг ондоо гадаадын хөрөнгө оруулагч гарч ирээд нөгөө нийт Монгол улсын их шаардлагатай эрчим хүчийг чинь ахаад 100% нэмэгдүүлчих юм бол цахилгаан эрчим хүчний илүүдэл бий болоод ёстой нөгөө дотоодын үйлдвэрлэгч компаниуд чинь нөгөө барьсан үйлдвэрийн хөрөнгө оруулалт дампуураад эхэлнэ шүү дээ. Энэ л одоо цахилгаан эрчим хүчний салбар үнийг чөлөөтэй болгоод өрсөлдөө нэмэгдүүлэх хараат ус нийлүүлэгчдийг бий болгож байна гэж утгаараа бол сонгол шээ болж тийм. Мөн бусад энэ том орн шиг энэ Монголд энэ бий болгосон илүүдэл үедээ хоёр хөршүүгээ гаргадаг механизм юу? За ёстой зөв экспортод гаргадаг тийм. Тийм. Бүс нутгаа хамарсан сүлжээнд нь орооч өгдөг авдаг болоод гэсэн санаа гарсан тийм. Тий. Та бол дандаа имийг макро эдийн засгаар хардаг. Айгу том хэмжээгээр. Би болохоор имийг жижигээс нь хийж амжилтанд хүрдэг юм байна гэж хардаг байхгүй юу тий. Тэгж хардаг байхгүй юу тий. Үнэхээр жижигээс нь яваад байхад тэгэл аяндаа дунд болоод томроод ингээд юм бүтцдэг. Гэхдээ томрохын үед адилхан томууд бий болсон байдаг л хэцүү юм байна. Та бол макро эдийн засгийн зэгцтэй төлөвлөж жагаад тэр суурь одоо стратеги хийж жагаад ингээд зэгцтэй эрчим хүч нь энд 100% байдаг. Одоо цахилгаан тогны чинээ 100% одоо бүх юм цемент нь 100% төлөвлөлттэй байж ингэж хийвэл одоо илүүдэлгүй дутагдaltaгүй байх юм а тэр төлөвлөлт өгн зөв. Гадаадын бодлого бол өөр. Тий. Макро юм тийм ээ. Макро гэдэг маань микро гэж бид монголоор ярьдаг. Яг таны саяхан шиг маань үйлдвэр өөрсдөө хөгжих боломж тодорхой байгаа. Гэхдээ энэ бүхэн бол өрсөлдөөнтэй. Тэгээ аль нэг улс төрийн шийдвэр гаргадаг энэ бүхэнтэй холбоотой шийдвэр гаргадаг хүний хувийн сонирхол зориулсан биш. Энэ хүмүүс бүхэн салбарынхаа бүх тоглогчид адилхан хамарсан бодлого яваач л гэж яриад шүү дээ. Тийм байгаа. За та тэр бизнесийн амжилтын тухай ярихдаа сэтгэл ариун байх хэрэгтэй гэж. Тий. Тэгээд тий. Тэгээ би тэнтэй холбоотой нэг асуулт байгаа юм. За одоо энэ олон жил бизнес хийлээ. Та Монголын томоохон компани өдөртөө гаргаад ирсэн эмэгтэй хүн ихэнх нь би өөрөө одоо single mother гэж ярьдаг тийм ээ. Хоёр охиноо хүмүүжүүлээд бас бизнесээ бас залгуулаад явж байгаа. Ганцаараа энэ хүмүүжүүлсэн том болгосон их хүн. Тэгэхээр маш хэцүү өдөр юу бод. Тий. Манай гэр бүлийн маань хүн одоо залуудаас өөд болсон л да бурхан болоо. Тэгээд хоёр хүүхдээ өсгөж өндөлөх одоо тэр үүрэг над дээр ноогдсон байгаа. Тэгээд яг уу энэ олон салбарт нэгдүгээрт эмэгтэй хүнд бас эрэгтэй хүнд байдаг тэр их хүч зориг бас байдгаа. Бид нэр хичнээн 100 кг юу өргөж чадахгүй, тухай өргөж чадахгүй ч гэсэн амьдралыг нуруунд дээр өөрөх хүч зориг байдаг юм бэл. Тий. За мэдээч хэрэг хүүхдүүдээ өсгөх хамгийн түрүүн сэтгэлийн чин зориг хүн болгонд байгаа. Дараанд нь миний нөгөө одоо илүү зорилго болохоор компани гэдэг юм байгуулсан. Өдрөөс өдөрт ажлагчид маань нэмэгдсэн. Одоо олон зуун ажилтнтай болцсон тий. Энийг би нуруунд дээр өрцсөн. Тэгээ одоо ирэх замгүй алдах хэрэггүй болчихж байгаа юм л да. Тэгэхээр хүн өөрөө нэгэн зориглоод орцсон бол тэгэл одоо нөгөө богоон байтхан онгоц хөдөлсөн. Тэгээд энэ утгаараа одоо би тэрний зөвлөө явахаас өөр аргагүй болж байгаа гэсэн байна. Тийм. Мэдээж тэгээд ийм хувийн болон нийгмийн юм өндөр хариуцлагатай энэ асуудал хандаад ийм өөрчлөлт хийгээд явж байгаа танд болон танай Монполимет Группын бүх хүмүүст талархаж байна. За баярлалаа. Эдийн засгийн томоохон эдийн засгийнх нь нэг. Тэгээ ялангуяа бид өнөөдрийн цаав тэрэн сая ярьсан зүйлүүд бол та бүхний цаашдын амжилтанд холбоотой хүмүүс шийдвэр гаргахад нэмэх мэдээлэл болох байх гэж бодож байна. Тэгээ танд болоод одоо таны хамт олон дахин амжилт хүсье. Баярлалаа. Танд би бас нэг хэдүү хэлж болох уу? Тэгээ бид нар бас танд их баярлалдаг. Яагаад гэвэл бас монголчуудын маань дотроос ийм сайхан том эдийн засгийн мэдлэгтэй ийм боловсралтай хүн төрөөд Монголынхаа эдийн засагт байгаа алдаа оноог хараад тэгээ тэднэртэй зөвлүүлж хэлүүлж таны энэ хилээд байгаа бүхэн чинь бид нар ойлгож байгаа. Хилээд байгаа бүхнийг тэр одоо хүмүүс
хууль эрх зүйн орчныг бүрдүүлдэг тогтоодог хүмүүс ойлгож байгаа гэж би бодож байгаа. Тэгээд тэр алхам бүрийг ингээд зас залруулахад таны энэ хийж байгаа нэвтрүүлгүүд, таны энэ үнэт зөвлөгөөнүүд биднэрт маш их тусалдаг. Би өдөр болгон энэ хол явдаг л да одоо хүүхдүүдтэй уулзраас хол засланд явахдаа радиогоор таны энэ яриаг ярилцлагуудыг чагнаад ямар үнэтэй юм зөв зөвлөгөөнүүд өгдөг юм бэ? Ийм сайхан монгол хүн байгаа нь яамаа да гэж боддог. Бид нар ямар нэгэн үнэтэй гадаадын зөвлөхүүдээс ийм үгийг сонсохгүй шүү дээ. Бид нар чинь одоо бас сайхан ийдэг зан гаргаал за монголчууд мань сайхан амьдрах хэрэгтэй шүү гэчээл ингээл яваад өгнө. А гэтэл та өөрөө монгол хүн болохоор биднэрт хамгийн голыг олж хараад дээр нь эрдэмтэн эдийн засгч хүнийхээ хувьд эдийн засгийн ухтхууныг монголчуудад өгж байгаа шүү дээ та. Энэ бол их сайхан баярлалаа шүү дээ. Нийт ард түмнээрөө энэ таны хүчээр энэ эдийн засгийн талын ойлголтууд ер нь сүүлийн 2 жил их сайжирсан шүү. Тий. Миний бодлоор бол нэгдүгээр бид нар ардчсан орны эрхчлөөтэй иргэд. Тий. Дуу хоолойгоо харилцан ярилцаж мэдээлэл яг зөв. Арчил гэдэг чинь тэр үстэй тийм ээ дуу хоолойгоо хинч чөлөөтэй гаргах хэрэгтэй. Хинч чөлөөтэй жагсах хэрэгтэй үстэй тий. За баярлалаа жаргалсан ханга танд бас баярлалаа. Өндөрлөгчтэй өнөөдөр манай де факто нэвтрүүлгийн зочноор Монполимет Группыг үндэслэн байгуулагч ажил үйлдвэрийн гавьяат ажилтан Цэденгийн Garamjav гэж эмэгтэй оролцлоо. Их баярлалаа.